Зя юу яцгаа манайхан тэгээд зак болон төшиг нар байна. Тэгээд бүгдэнд нь өглөөний мэд, өдрийн мэд. За тэгээд наач юм байгаа газрын. Тэр нэг өдрийн мэндийг хүргэе. Төшиг хатчих. За юу юу хүлээ өнөөдөр? Өө та нэр малгай цэж хоёр ав та. Яг таны юм бол надад харагдаад байгаа байхгүй. Надад өгөхгүй. За надад өгөхгүй. Одоо би ямар харагдаж байна? Та яг төшиг л харагдаж байна. Монголын YouTube төшиг. Улаан футбол молдтой байгаа шүү дээ. Үр яг шүү. Надад л чи нөгөөл ногоон гарч ирээд байгаа байхгүй. Аха. За. За өнөөдөр хоёлаа юу хийх вэ? Үтгэж юм өсөн уул шүү дээ. Хоёлаа очиж цагаан баг уучих үзв. Би өмдөө ячив. Уус өмдөө байгаагүй шүү та. А баяр тийм үү? Өмдөө тайлаач. Уу энийг ара. Яма. Манай ч байж дээ. Амарч гарвэ. Байж дээ. Ёо. Нөгөө яав да хойл. Яах удаа харчих. Хойл руу ч гэсэн нөгөө яасан санахгүй байна уу. Тэ нөгөө нэг. Аалцтай нөгөө яг тэрнтэй таа. Тэхэн удаа жижигэн зомби хийчих үү гэсэн. Тэхэн зомби шүтээ. Оо sorry. Начин нөгөө. Миний арта битэн мөсөн дээр торч тавир. Начи хайлт шүү. Хайлт шүү боломжтой. Тийм үү. За хойлоо одоо цагаан баг очих үү. Одоо тий. Та цагаан баг өмнө үзчихсэн юу юм? Үзчихсэн яав нэтлээ нөгөө юун дээр үзлээ. Аа тэр монумент дээр үзлээ. Тэ монумент дээр үзсэн шүү дээ. Яа би хөлдөөд байна. Тэш ха. Хөлдөөд байна. Бодлоо. Чи хана? Би хөлдлөө. Тэш ха. Хөлдлөө. Хали бүр тэр дээш гарч үзэх үү? Тэх хөө. Тэр дээр гоё юм байгаа мó. Хөлдтэй зүйл яахгүй л дээ. Хоёлын энэ ч мөсөн газар амжиж үзэх юм уу? Түү нэрэ. Тэх хөө. Тэнд ороо гоё зү. Унтах хоёлаа. Үнсэн амар амархан. За тийм унт юм унтаж болчихжээ. Хойло ингэ салчлаа ч тийш хар та. No, Jake. Аа за унтлаа. Сайн хамгаар. Унтлаа. За өглөө нэмээд. Йоо. За өглөө нэг иймэрхүү л газар ухтаж энэ давайла. Гой харагдчих шүү дээ. Гой харагдчихна. Чи дүүшнийг хөрөө хийсмэж байтлаа. Хийсэн. А яг адилхан. Хойло одоо яг адилхан юм хийж явж ийж аа яг бустай гоё мэтрүүл. Йоо энэ бас мос нь ямар гоё та. Тэ өнө тэн чи цагаан баг шүү дээ. Харж байна. Тийм шүү дээ. Тийш очие. А чи ууртай шүү. Тийш хаа. Тийм. Наач юм уу яах вэ? Бишээ. Наач энэ хүүхдээр нь хүүхдтэй нойрхон байл ууртай. Тэсэл жирийн үед одоо. Юу үл итгэх юм? Бахууд үсттэй. Бахай нөхгүй нь. Ач загас идт юм болоо. Баага. Тэхэл ахалтай. Өөр нэг Антарктидд ирсэн юм шиг байна. Өөр энэ юун дотор байшин барих юм уу? Мөсөн дотор. Хоо мөсөн дотор нэр байшин барих гэдэг үү? Үгүй энэ ч аим гой уул шүү дээ. Энэ дотор барих уу? Харин тийм над мөсөн уул нь ч. За тийг хоёлаа нэг өвөлтэй газар амжиж үзээд хөө. Тэгээд тийм. Тэгэ ч тэйн. Амархан хагараад байна. Тэгэхээр тийш яах? Үл ингээ. Тэ ч мус авдаг зүйл байдаг баха. Би газ хараатах зөө яа. Тэнд айрон байгаа юу? Байна. Айрон зүйтэй. Надаа хүчтэй гоо. Замаар. Сна. Сна. За үуч тэрэг чинь яаж игээд гэдэг үлээ. Ингээд ингэждэг үлээ. Аа за. Тийм ч ингэж авдаг лөө. Оо, мөсийг яаж авдсан болоо? Мөсийг авдаг юм бид юм болоо. Чи яаж болдгүй юм шүү дээ. Зөвхөн. За, хоёлаа яач вэ? Зүгээр авчих чи зөө. Тэг чи готой хэрвээ нөхөх юм байвал тэгэл нөгөө кредит моднаас бол төгч идэх үү? За, тийм. За, хоёлаа хаана хаалга барих уу? Энд барих уу? Ингээ барьч үл яаж яана ингээ. Тэгээ шоу тэгэл яаж чи. Та ямар хуу юм дээ байхгүй. Амгийн гол нь бас нэвт харагдахгүй болохоор хэцүү юм а та. Яг яаж байрвал дээр үү. Зүг зөвхөн ингэдэг. Амгийн гол нь доторх юу гарах чи. Өрөөгөө гарах чи. Тэгээ. Яс тэгээд ингэчээ.
Хэрвээ тэгээд бит хоёр ямар нэгэн засах юм байвал хоёр шууд кредит модносоо засчихна шүү. Тэгэхээр та нар бас ойлгоорой. Тэгээд за, юу ч ойлаа тэгээд эхлэхийнхаа гэр хэсгийг барьж байна. Ингээд яг нүүднөөсөө шууд авчих юм уу тэг юм уу та? Тэгээ тэгээ. Тэрнгүүрээс засчих. Хойлоо ямар тийм diamond mine. Үндэрэ хурдан баха. Тэлцээ тэгвэл. За, түлдэ. Яа, ингэж яагаад гоё яавал гоё юм байна. Ивдлээ та. Хойлоо барал цай зурх юм уу? Энийг гоё цай зулгах болно. Эльзагийн юу штэ? Эльзагийн юу штэ? Болно штэ. Үрэн сайн. Хойлоо үс ихлээд яачих хэрэгтэй. Энэ зэрэг хаамгар нь болсон. Үнцэн хаалга. Та үнцэн хаалга засчих зойо. Торч тавьж чадахгүй шүү. Торч дээр нөгөө нэг юу ч хайлаа шүү дээ. Цаалцсаар зэн. Би доторхыг хариуцсан. Мөсөө яаж тэг буцаж тавих вэ? Та одоо мөсөн дээр аваачаад заяа. Мөсөө? Тэгүн гута та одоо танд хэрэггүй зүйл гэх юм бол за 4-5 дээр дардаа дугаар. За. Торч байгаа. Тэгүн гута одоо маус 6 даар голынхаа нөгөө нэг circle. Хэрэглэдэг. Тэгэл болоо. Хоо. Тэ энэ хаас мөс гарч ирж байгаа. Гэхдээ та зүгээр шууд ингэж кофе идчихдэг хөөхгүй. Аа, вэж та. Чи дээ одоо зааж ирж хэвтэй энэ одоо. Та бүр асуугаагүй шүү. Тэ маш өөр таарч тийм үү? Тий. Аа. Шях тааж өгөөгүй надаас тэ бүүн оруулчихна өтер. Амар их юм тааж өгөөгүй орхицсан ч. Гүлээсэн гүлгэр шат. Гүлэг минь юу ч байна мага. Гүлээсэн гүлгэр шат гэсэн хоохгүй юу? Таны гэлээ. Юу гэдэг нэ? Фон он трац гэж татдаггүй яа. Миний нүд их наа чи дүүрэн бош. Энэ тэмээ хилээд өг. Хойлогоо энэ юугаа засчих та юу хийвэл тэ өгнө. Йо. Тайм лапс хийвэл тэ. Энэ тэмээ. Тэгж болдгүй юу? Яг ямар хуул тайм лапс хийвэл болох юм ло. Яаж тэгж хийх юм бол? Бүр хол зүгээр нэг камер дрон шиг юм тавиад орхисон юм шиг тэгээ хий. Бодвол нэг тусдаа компьютер байддаг хаа. Туста подтай юм шиг үү? Тийм, под дүнгуутай. Тэгээ тэрэн дээр шууд юу юм бичдэг юм байна. Тэгээ бичгээрэл тэрийг нь хэсгээл болгочдөг. За таны ажил хэр явж байна да? Тэ ч үү? Дүнгийн нэг нөх гарч ирлээ. Зөөц. Нөх гаргасан байна гэж амжилт авахгүй тэгэл. Мөсгөхөр одоо яг хэдэн төрлийн мөс гэж? Зүгээр л 3 төрлийн мөс байна. Тийм үү? Барилгын блок хөх мөс, нягт мөс. Ямар мөс? Гэт 3 мөс байгаа юм байна шүү дээ. За энэ мөснүүдийг юунд орч үзнэ. Зарим хэрэггүй хэрэггүй юм байна. Тийм шүү дээ. Хөх мөс гэж юу? Мөсний шат гэж алгадаг гэдэг тийм ээ. Харин тийм ээ. Нягт мөс, мөс, хөх мөс. Ийм 3 мөс үт юм байна. Тэгээ энэ мөснүүдийн ялгаа нь юу юм болов? Тэстэ мэдэх юм алгаад биш гэх. Хөх мөс нь ягт мөс. Харин тийм ээ. Одоо ямар ч арай хатгүй лээж магадгүй юм. Тэр мод нь авдаг мөс гэж магадгүй л. Чи зүгээр дотор зүгээр. Та гэж явчихаад. Дүүн бол зүгээр ажилтэг бол гялзуулна шүү дээ. Гялзуулна шүү дээ.
одоо үеийн энэ шинэ газар та амьдралаа үргэлжлүүлнэ тэ. Тэгээд юм бол уг намар юм хэлтээ нэгний цохол яач. Тэг юм уу тийг юм. Хүмүүс хоёлаа дараа нэг өдгөл дараа хоёлаа нэг хин гой байш юм байхаа үзэх үгээд тийм тастаа биш тийм яаж байна. Нэм ро. Гүй яг стайлист дараа тэгэл зөвөрөл тэгэл хэцүү шүү дээ. Гой байна гэх юм шиг. Таашлах нэг биш гэж байна. Би хажууд нь бүр ордом ордом босгоцсон тий. Чи бүр нэг гариг Майнкрафт шинэ гариг босгох байсан. Бүр ингэ очонгот гацдаг тий бүр Майнкрафт нь бүр. Тин график таалагдаж байна уу танд? Гоё. Өмнөхөөс шал дээр байна уу? Хамаагүй дээр. Та би одоо таны өрөөг хийж байна. Жаахан том зайтай мөртлөө минималист хийчихэрэг. Тэр тасаг мэдчих юм уу? Аа. Халтан юм уу те тийм ээ. Хүмүүс ингээд дурам мур зураад байдаг шүү дээ. Аа. Амар том. Тэ. Чи тийм ч асуу. Тэр бол хэцүү шүү дээ. Амар цаг орох уу тэр? Тэгэ шүү дээ. Тэр чинь бүр. Тэр жинхнээсээ зурдаг уу? Заримуд тэгэл компьютер мэн питрийн шууд югаар яачдаг л хаал та. Тэгэл. Аралцдаг л хаа тэ. Сигэрэ томруулж муурал гэж мэддэггүй байсан шүү дээ. Энэ нөгөө Optifine болохоор гэж байгаа байхгүй. Аа, өмнө ингийн дээр болдог юм тэ. Болохгүй байсан. Үйлээ сайхан те бичлэн дээр гоо яриага явуул явуулчихгүй юм шүү те. Тэг ирж байгаа. Ой, орж үзэх болоог шүү дээ. А болоог юм уу? Үсгүй танилцуулах гэдэг чи. Гадаа гараад явж байгаа. Амдэрч байна. Би баг л түр. За үүд бол. Гэтэ үүд өгөх гоё болно. Бүр сүртэй бол. Бүр сүртэй байх. Хамгийн гол нь хардах байдлаа. Энд чи та шил мэлийг нь харах юм бол зааё. Одоо та нөгөө нэг юм дээр шилгээд хаана штэ. Тэг ут тасархаа тасарх юм гарч ирж байна. Тийм. Манай хаалга яас амар юм бэ? Йоо. Баста цааш. Наар болоо. За нэг 10 минут дараа боллоо зөө. Та ингэж 10 минут ингэж гэрэлтээ өвчин зөө. Өөр газар руу очиж үтсэн ч болно. Яваад тийм тийм. Хм та. Ингээл зүгээр rival mode-д талчсан явж байгаа л юм өссөн бүр том цайд мэд гоё те яг юм. Яг юм хөгчтсөн өгөр. Тэгээ дотор хүмүүстэй. Яг онлайнаар өөр газар тоглож байгаа хүмүүс мөн. Аа тэр. Юу юм минь хулгайлж авч явж байгаа те. Хулгайл. Diamond mine бодод энэ авч яваад. Тим зөхөж болно шүү дээ. Бүр Minecraft аймаг гоё утаа учраас болчих. Юм юм хамгаалдаг бол. Байшин байшингаа. Даа зүүн зүү өрх тавина. Хүмүүс орж ирэхгүй болно. Байшин хамгаална. Ажиллаж шүү дээ. Тэгж болд юм уу? Сервер төвөж ажиллаж шүү дээ. Ямар сервер?
Яан зүг бүгдээ бүх зэрүүл угаас тэгэл өөрсдөө гэрээ хамгаалгын тулд юу хийсэн хэлсэн шүү дээ. Тэгээ хойлоо хамаагүй тэгээд хамаа үс зэрүүл орж болохгүй шүү дээ. Хм? Хойлоо хамаа үс зэрүүл орж болохгүй шүү дээ. Тэгээл ороод хойлоо хөвжөж чадна гэх юм бол тэр гаруудыг зүгээр гусулх уусан шүү дээ. Хойлоо тийм хөдөлтийд болдсон юм уу? Болно шүү дээ. Юу ч өөр хүмүүстэй зэрүүл орж уу? Өөр хүмүүс байгаа зэрүүл орж болно шүү дээ. Тий, тэгээ ороо юм уу хусч мусаад хусч болно тий. Байшин байшин ивэлж мэдлээд. Гэхдээ яг хөө зарим ивдэлдэг юмнууд нь нөгөө нь хорцсон байдаг байхгүй. Тий. Одоо Монгол сервер дээр гэж байгаа. Байгаа шүү дээ. Байсаа. Одоо байд юм уу? Хором мором гэдэг шүү дээ. Хором цэг комик ком гэдэг шүү дээ. Тэд төр чинь тэгэл. Тийм юу байгаа тий. Байсан шүү дээ. Наа жоохон багтсан байсан. Ошоо тийм гэхдээ танаа өрөө л ороод ирд юм шүү дээ. Ямар зүгүн газар бай. Бас. Аа. Тэг чи та. Чи хара юу харж байгаа юм уу? Би таны ардаас дагаа явуулд шин. Э? Зүгээр та дилгцэн шэр хийч үү. Тийм. Хоёр атрагад. Харин тийм. Зүртэй л газар. Тэр дээр нь амдрил та. Тийм. Араа доор юм амар олон цагаан байр зэрэг. Оо, от ямар зүгүн харж гой гац. Зүгээр пинчин дүрэн мөр дээр Minecraft ажиллах байлгүй дэ, тээ. Хэцүү шít. Хэцүү. Одоо пинчин 1-1 гэж гэдэг чинь бүр амар муу зүйл. Одоо бүр муу зүйл шít. Тэр мөр чинь. Миний үед бол пинчин. Пинчин ч амар зүйл шít. Пинчин амар зүйл шít. Өнгөрдөг үү шít. Дүрэн ч үгүй пинчин байлаа. Наах Миний хөөхөн хараа тусгүй шүү дээ. Тийм байна. Нарагдаж байна. Өө тийм шүү дээ цас дотгоо. Наад чинь хүмүүсийнх нь хувц нууцны хүртэл цасмаас байгаа шүү дээ. Тийм. Манай ч очиж тарил та. Цас дотгоо хувц дотгоо. Цас чи шууд мохоо. Бас тамир замаард байна. Хайхч байна. Яач айхан юм. Чёрнийн дүү чаа гэж байгаа юм шиг сарит байгаа ч гэсэн. Сот тай юу хөөх. Асууж надад хин хийдэг бай. Автомат зүйл байдаг. Тэ яа. Шууд нөгөө нэг автоматар шууд локейшн тохируулцдаг. Тэгэл. За түшиг авах байла. Ой, за наашир. Зя ингээд аа өө беж өө наашир л та. Наашир л та. Гой юм үзүүлэх гэдэг хатаж. Йоо. Сониу шүү. Ямар сониу ч юм бэ. Хичээнэ. Зя. Банза ёло. За беж. За одоо энэ зөө манай ингээд төв хаалга зөө ингээд. За. Нууц ордон гэж хэлж болно зөө. Нууц юм аа тий. Зя тэгээд
гişiглээ орлоо. Яа. За гişiгэд орно гэж тань хийсэн. Ямар эртэлтэй юм. Гайгүй ба, гайгүй юм шиг. Жохон удаан болгоч ч болно л доо. Тэгээ дараа нь тэгээд яана гэсэн. Яага хавчихдаг гэдэг юм бэ? Ам явахгүй үстэй. Оо, энэ ч ам явчихын те. Бисээ тань ямгүй болгоцсон гэж. Хин ингээд удаал хэвчихтэй. За. За. За тэгэл ийшээ орох юм бол ингээд энэ ч ингээд усаага. Ус ингээд урсаа. За дараачих нь бол ингээд манай гэрлөө орж ирж байна да. За ингээд манай гэр тавтай морил хуйлагны гэрт. Оо. За энэ бол манай гал тогоо. Үу юу чи чи ягаад? Тэр юу хийж байгаа юм манай гэр. Алараа. За. За тэгүн гоо та зөө. За орж ирээ тар. Тэгвэл за орж ирээ тар. За. За нэг иймэрхүү дээ. Тэг ингээд энэ ч нь бол гэрэлтэй. Энэ бол тусгай гэрэл ягаад гэвэл галтгоо таалагдчихэ. Тэг галтгоо юу нь бол та энэ мод модыг нь ойртоо таардаа ихгүй юу гэдэг тест. Та баруун талаа нэг торч өрч байгаа. Цэгээ дараад яасан ч юм. Баруун талаа нэг торч өрч. За. Биш эс наа торч өвш. Өөр торч. Тэнд өөр торч өгсөн шээ. Аа. За. Хоёр гарт хоёр торч. Нэг хоёр нөгөө нэг хүүхэд нөгөө нэг нэг хоёрыг мэддэн штэ нэг зэрэг. Тэ тэр шиг харагдчих. За тэгээд ингээд баруун чиг харах юм бол энэ чинь манай загасны аквариум байна. За найс. За нэг иймэрхүү. За тэгэл эн чинь харах юм бол гахаа болон түүний найз гэдэг нэртэй зур. Гахаа шүү юм шүү. Анхан гахаа. За тэгэл цаашаа ингэх юм бол одоо нөгөө нэг жавка ах нөгөө торт үлээж зураг. Аа тийм байна. Жакагийн зураг шүү дээ төсөлтөрийн. За одоо таны өрөө энд дэш байгаа. За. За энэ чинь бол таних замдаа явж явах юм бол далаа харагддаг. Найс. Яг миний хүснэ. Яг миний дахиад нэг ийшээ өөр үе юу? За тэгээ ийшээ ингээ таны өрөө орж ирж байна. Юу сайтай. Оо, яг миний минималист. Тэ, юу нэг их цай баг хийдсэн. Гоё өрөө. Янцтай. Хийсэн байгаа. За миний өрөө рүү орж ицгөө. Дотны юу ч байхгүй. За би ийшээ юм хийгээд их юм. Муу тацатай юм аа. Яахгүй бол ер нь л игүтэх гэдэг шүү. За зингэл. Та даймонд байна даа. Даймонд нэр хайцсан. Чисээ авчихсан уу? Үгүй. Би л анаатар руу ч оролдож үзээгүй. Алуу болгоцсон юм бах та. Алуу болгоцчихсан. За. За зү. Таны өөр юм зураг хийцэн болоо. Өөр өөр хийцэн бах. За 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 за. Үргэлжлүүл яваалаа. За. За тэгүн гута ийшээ харах юм бол одоо ийшээ харах юм. Аа тий бас энэ гарда. Хойлоо нэг үсэрдэг байсан шүү дээ. Тэр бол буцааж иргэн ирсэн. Аа зүг зүг. За тэгүн гута даш үсрэх шүү дээ. Үсэрчээд үсэрч юм гута энэ гарда энд ийшээ орох төр. Та ингэ далаагаар бас ингэ битүү аялж болно. Хойлоо энэ чинь нэг тэнгис. Энд ч тэгж байгаад нэг тий удахгүй энэ чинь нэг доор нь тэнгисийн зүрх хий тэ. Бас. Тий. Тэг юм бол бас амьсгалж болно. За тэгээд ийшээ ингэ ороод тэ. За тэгээд мэдээж ойлгомжтой. Цагтаа шат. Аа, найс. За тэгээд дахиж үсэх боломжтой. Илүү easy болсон. Дахиад үл ганц үсэрчээ. За тэгдэг. Оо. Илүү гоё ууж юм байгаа ч тэ бүр. Тэ илүү дараачийн хэсэг дээр тэгвэл бараг л тэнгисийн зүрхээ барьчих юм шүү, тэ. Тийм байна. За. За одоо миний өрөө рүү явах уу? Яа, шууд доош ингэ шумбал. Харин тэ гоё байна. Оо. За. Та би ирсэн. За тэгэхээр. За одоо миний өрөө рүү явж ицгөө. За миний өрөө бол танихаас илүү амар классик болгосон байна. Тэр нь бол чиний би яг материалыг үзэлт юм уу яах. Тийм. Тэгэн гот ингээл ингэж нэ та ингээл. Ингээл гоё болгосон. Үгүй энэ байж та. Шалын томруулсан зүг хүртэл дүрсэл найм байна. Тэ. Таркет таркет найр мэдгэдэж шít. Гоё нөө. Аль та наашаараа сууж та. Аа. За дахиад. За гоё болсон. Одоо энэний цаана бол таны өрөө байгаа. Энэ энэний цаана. Яг энэний цаана.
Яг энэ. Тийм. Би төрөөд ингэ үрчлэг баг. Оо яаж байгаа юм бэ? Дүрсгүй юм шүү. Ижлэхэн гээд. А тийм шүү дээ. Ингээ ороод ирсэн шүү дээ. Ямар дүрсгүй юм бэ? Амар гоё. Хаач болсэ. Хаач хаач. Би тустай баймаран. My privacy. Өөрөө өвтлчээ тэгээ тустай баймаран. Зяаг иймэрхүү байшин болсон байгаа. Таалагдчихна уу? Таалагдчихсан. Ер нь энэ арлыг бүр ингэ гал тогооны хэсэг мэсэг хүртэл бүр амар гоо утсан ингэ. Дээш ингэ холбоцсон тай. Хөрх чөө дүүрэх юм байна да. Энд чөө дүүрэх хөрх юу вэ? Энд чиний юу даа даа. Тийм ингэ. Энд юу н хөрхчний юу зтэй? Тийм. Түр хөрчний юу гутмал явж байгаа. Чиний гутмал. Ийш юу вэ? Наач хэлсэн манай бүр. Өтөр нар жаргаж байгаа хэрэг тийчээс. Шиг хурлаараа хурлаа. Инчээс ингэ дор. Ээ нар жаргаж байгаа. Аа. Та нар жаргахгүй аймаг гой нар жаргаж байгаа. Мэдгүй. Яасан бэ? Намайг нэг юм зогсон. Мэдгүй. За, ингээл чи доошо гарах юм бол цагаан байгаа те. Юу гэвэл та гадааныхын тэр нэг хаал онгод гэсгэл тасархаа гацтай. Тэ. Түр дэнс тас. Ингээд. Оо. Бид л чинь цаан захтаа. Бад хоёртлон. Нэг талаасаа яачдаг байхгүй юу? Юу нэгэд болохгүй юм тий. Тий, ер нь бол ингээд яачдаг байхгүй ингээд уцаар холбочдаг байхгүй юу? Юу нэг их ажиллах ордог. За. Оо. Тэр дуусгаж байгаа үсттэй. Путин дуусгач тий. Нэр ингээд юм шитгэхэр урагшаа гулгаад байгаа үсттэй. Одоо би зөө хар ингэж болно гэсэн үг шүү. Хүмүүс таван сүүл яаж чадахгүй. Өө яаж чадахгүй шүү. Бас батлахгүй шүү тий. Түмс таваа. Тото та зөө. Одоо хар та. Тод наа та авчих штэ. Төмөр юугаар аавал та. Аха. Тото та наач зогсож өдөө. Наа. Маш гар дэр. Маш гар дэр. Яах гэв. Аа. Хүй. За одоо энэ хар та. Бас ингэ нээч болж байгаа үсттэ. Тийм штэ. Үхлээ, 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 үхлээ. Үхлээ. Яа галзуурах. Яа. Үхлээ. Үхлээ гэдэг шиг хаа. Үхлээ. Оо чи өөр үхчих. За. За орцгой. За энэ бол ингээд манай дээшээ гардаг хэсэг байгаа. За ингээд шиг хаа. Үхлээ шиг болно тий. Гэт энэ дээр. Тий. Ирч болдог. Тэгээ энэ ч бол ингээд сайхан өөрөө дуртай хүссэн зүйлийг хийнэ. Энд тойлого юу ичлээ? Барбекю. Би Монгол гэр өрт юм уу гэж бодоод байна. Тийм Монгол гэр. Яваад. Таамаач. Өтгөх шиг хаа энэ ч юм уу хай олон удаа унаас шүү. За. За за. Тата тэгээд манайхаа энэ бичлэгийг үзэнд маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк дээр subscribe хийгээрэй. Тэгээд өмнөх эпизод юм уу дараагийн эпизодыг үзэхсвэл яг одоо энэ доорууга төсөв шийдвэр байгаа линкнэр дараад ороорой гэж хэлмээр байна. Тэгээд дараагийн бичлэг уулзгаа түр баяртай. Зак болон төшөгнөр байла. Баяртай. Bye.